9-р сарын 1-ээс танхимын хичээлийг эхлүүлэх бэлтгэл ажлыг хангаж байна. Ирэх сарын дунд үеэр эсэлт ерөнхий шалгалтыг товлох саналыг маргаашийн засгийн газрын ээлжид бас суралдаанаар шийдвэрлэх юм байна. Энэ хичээлийн жид сурагчид танхимаар хичээлэх боломжийг бүрдүүлэхгүй бол хоцрогдол их гарна. Тиймээс бэлтгэл ажлыг боловсролын байгууллагууд хангасан цаг тахлын халдварын нөхцөл байдлаас шалтгаалж танхимаар хичээлийн тулд бүх нөхцөл ашиглана гэдгийг салбарын сайд хэлж байна. Одоо ямар ч байсан 12-аас 17 насны хүүхдүүдийн бараг үндсэндээ 70 орчим хувинд хоёр татан гарч байна. Нэгд. За хоёр тал бол одоо ерөнхий олон сургуулийн дунд сургуулийн одоо 40 мянган багш нар байдаг. Энэ багш нар маань ганцандаа 80 хувийн хоёр татан гарч байгаа. Тэгэхээр ямар ч байсан одоо намын энэ хичээлийн жилийн бид нар хуулийнх нь хугацаанд нэхийн төлөө одоо чамаад ажиллана. Гэтэ энийг бол засгийн газар шийдвэр гаргана. Энэ жил ерөнхий боловсролын сургуулиа төгссөн 40 мянган орчим эсэлчдийн эсэлтийн ерхий шалгалтын тавыг 8-р сар хүртэл хойшлуулсан. 8-р сарын 20-нд зохион байгуулалт саналыг боловсролын үнэлгээний төвөөс гаргажээ. Энээр халдварын тархалт тогтворжих эрдэмтдийн таамаглал байна. Нэг ангид 10-аас 15 хүүгэд шалгалт өгөх байдлаар зохион байгуулах юм аа. Өнөөдөр эрүүл мэндийн яам онцоос хүмүүстөө зөвшөөрсөн. Тэгээд одоо яг шалгалтын үед тэдний үйл зохион байгуулалт зөвтэй гэсэн саналыг улсын сүмс эрүүл мэндийн яамнаас ирүүлэх баг. Тэгэхээр энэ эрсдлүүдийг харж байгаа юм да. Зохион байгуулалтаа 19-ээс 19-20 2021 онд зохион байгуулалт хандаа ямар өгсөн. Одоо бол тэрийг ичлэх батлах юм байна. Сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн бүртгэлийн мөн эх сараас зохион байгуулалт ажлын хэсэг гарчээ. Улаанбаатар хот болон аймаг орнотгууд харилцан адилгүй халдварын тархалтаас хамаарч бүртгэлийг зохион байгуулах юм байна. 1-р ангийн хүүхэд за цэцэрлэгийн бүртгэлийг 8-р сард зохион байгуулах ийм шийдлийг гаргасан. Дээрээс нь цахимаар зохион байгуулах ийм чиглэл зохион байгуулалтыг бол орнотгийн боловсролын газрууд руу өгсөн. Үүнтэй холбоотойгоор 8 сар гаргаад за нийслэл аймгийн төвүүд дээр ямар зохион байгуулалт хийх вэ? Сумын сургуулиуд ямар зохион байгуулалт хийх вэ? Тодорхой чиглэлийг өгнө. Тэгэхээр 8 сард энэ бүртгэл эсэл тухайн орнотгийн одоо нөхцөл байдлаа шалтгаалаад тухайн өрийн онцлогоор зохион байгуулагдана. 2 жил орчим боловсролын байгууллагын үйл ажиллагаа саатаж танхимаар бус цахимаар мэдээлэл олгосон. Энэ жилийн хувьд танхимаар хичээлэх зайлшгүй шаардлага байгаа ч халдварын тархалтаас хамаарч шийдвэрт өөрчлөлт орохыг үгүйсэхгүй байна. Салбарын яам саналаа засгийн газар улсын онцгой комисс танилцуулж эцэслэн батлах юм.